За үндэсний үйлдвэрлэгчид даваа гараг бүр Монгол дээлээ өмсөж үндэсний өв уламжлалаа үр хойчтой энэхүү Монгол дээлэрээ соёлыг танин мэдүүлэх гэдэг үүднээс бол энэхүү уриалгыг өнгөрөгч лавх гарагт бол гаргасан энэ хүрээнд улсын хурлын гишүүн Одон Туяа бол энэхүү уриалгыг дэмжиж байгаа илэрхийлээд өнөөдөр даваа гараг бол тэрбэр дээлээ өмссөн ажиллаа хийж байна. Тэгэхээр энэ талаар түүнээс яагаад та ингэ уриалгыг дэмжих болов ажил бүтлийг энэ хэрхэн харж байгаа талаас зарим зүйлээ тодруул. За тэгэхээр би бас өнгөрсөн 7 өдөрт харсалдаа даваа гараг бүр үндэсний довцоороо гоё гэсэн. Тэгэхээр би бол энийг дэмжиж байгаа. Өнөөдөр даваа гараг өмсөөд ирсэн. Хүмүүс яг нь хэтэрхий нэг хэлбэрт нь жоохон анхаарал бас шүмжлээд гэсэн. Өөрөөр хэлбэл одоо заавал тэгэх ёстой юм уу гэдэг. Энэ бол өөрөө албадлагын шин чанартай биш шүү дээ. Зүгээр уриалга. Тэгэхээр одоо зарим хүмүүс нэг аргаа бараад бас юм янз бүрийн уриалга, санаачлаг гаргадаг. Өнөөдөр энэ сал бид нэр тэр агуулгын цаад агуулгын нэх бодох хэвээр хэлбэрт ихэд анхаарч шүү. Цаад агуулгын. Өөрөөр хэлбэл ядаж 7 хоногтой бид нар нэг дээл өмсчихэд одоо энэ дээл чинь хүмүүс дээл нэлээ захиална, ажлын дээл захиална, одоо ажил албандаа дээл өмсөж бас хэвшин өөрөө хэвтэхэн байдаг л да. Яг нь Монгол дээл бол бүхэл арга хэмжээнд зөвцдөг. Одоо бид нар чинь ингээл орой од янз бүрийн албан ажиллагаанд өргөдөн дээлтэй охт бол адилхан л тохирол явчдаг. Хөдөө зүгээр гадаад явж хаач зүгээр хүүтэнд халуунд гэдэг. Тэгэхээр гол агуулга нь юу юм бэ? Ач холбогдол нь юу юм бэ гэхээр энэ салбарын одоо тэр чуулганд би нэлээд хэд оролцож ирсэн. Одоо ойдл эрхлэгчдийн чуулга. Энэ хамгийн нөгөө бичил бизнесийнхэн байдаг. Голцоо нэг хүнтэй, нэгээс одоо таван хүнтэй, за зарим нь бол бас нэлээд олон хүнтэй юм үйлдвэрүүд байдаг. Тэгэхээр энэ хүмүүс 99% нь эмэгтэйчүүд байгаа. Тэгэхээр энэ хүмүүс сая одоо шинэ жилийн арга хэмжээч болсонгүй, цагаан сарч болсонгээд нэлээд тасарлаа, наадам болсонгүй. Тэгэхээр энэ салбарын хүмүүс цогсоод одоо түрээсээч төлж чадхаа болсон одоо цалин мөнгөгүй юм амьдралын одоо орлоггүй болж эхэлж байна л та. Тэгэхээр энэ холбооныхан гаргасан тэр би уриалгыг бол одоо шууд ойлгосон. Тэгээд энэ ямар ач холбогдолтой юм бэ хэр зүгээр за нэг 100,000 хүн 100,000-аар нэг дээл захиаллаг гэтэл өөрөө үжээ нэг тэрбум төгрөг болчихо. Нэг дээл нэг өдлийн өсөл нэг дунджаа нэг 100 орчим мянга л гэж бодъё л да. Зарим нь яг үнэтэй ч байгаа бах. Тэгэхээр 100 мянгаар гээд дээл захиалхад энэ өөрөө тухайн салбарт бол нилээд нэмүртэг одоо шингэсэн ийм болตก. Тэгэхээр би бол энэ ер нь монголчууд энэ монгол үндэсний хувцаараа өмснө гэдэг чинь нөгөө импортын доллар хэмнэх л евро бас нөгөө талаас орж байгаа шүү дээ. Бид нар ч одоо өнөөдөр импорт ямар одоо том юунд орчиж байна тийм ээ. Одоо тэнцвэргүй байдалд орж байгаа учраас эн чинь өөрөө зөвхөн давуу ирлээ, ойлоо, энэ хүмүүс ажилтай боллоо тэгснээр татвар нэмэгдэнэ. Энэ хүмүүс чинь хүн амын орлогын татвар төлдөг, албан татвар төлдөг, нөөт төлдөг ийм хэсгүүд байгаа. Тэгэхээр энийг л одоо дэмжээсэй гэсэнээс одоо чадах бүхнээ л хий гэж одоо ингэж яж байгаа. Би өөрөө бас ингэж нэлээд олон ойдлчингууд таньдаг. Очоод дээл захиалахад тэдэр маань ихэнх нь л хөрх ингээл нэг подвал суучихсан байдаг. Тэд нар ч гол ур чадварндаа байдаг. Тэгэл одоо сүүлийн үед бол тэд нар ихэнх нь одоо ингээл хаагдж байна л та. Тэгэхээр бид бол энэ хүнд үед нэг ч ихсэн одоо ажлын байрыг алдахгүй төлөө 10, 100, 1000 энэ эмгэгтэйчүүдэд дэмжихийн төлөө л одоо байх ёстой л гэсэн үгдээс дэмжсэн.